За, ардын хувьсгал 90 жилийн наадам маш их өргөн дэлгэр сайхан болж байна. Бороо хур төвширсэн. Өнөөдөр 7 сарын 10-ны өдөр хязаалан насны мөр уралдаж чад байна. Одоо ширхэг тоосгүй сайхан уралдаан болж байна. Шүдлэн насны мордод удаагүй байна. Тэгээ сэтгэл их өндөр байна. Одоо бидний өвөг дээд аав маань одоо амалж морой сайхан уйж ирсэн энэ төвхтэй сайхан удмын ус байдаг юм аа. Тэгээ яг бид аав хаан тэр сайхан морой уйдаг. Уяач эрдэмийг 4 хүн өвлж аваад ямар сайхан уйж хурдлуулж явцгааж байна та. За одоо би ч энэ жил өөрийнхөө хэд адаг л уйж байна. Нэг 15-6 насны адуу уйж байгаа. Тэрнээс одоо энэ адууны ханиатайгаа нэг 10-аад адуутай нэрлээ. Тий. За би хэнтийн баяа аваад эрлиз тахилаа хийгээд налахын наадмын толгойдоо буссан гонууд нь хийсэн. За хязаалан насны уралдаан их сайхан болж өнгөрлөө. Яг би нэг хязаалан явуулсан. 100-аар дарааш сайхан тахилаа. Адууны үйлдвэр ухсаа сайжруулж байгаа нэг сайн талтай л да. Тэгээ энэ англи араб адуу бол монгол адууг бие болдрын хувьч их сайхан болгоно, хурдны чиглэж хурд нэмж сайхан болдог. Тэгээ яг ер нь бид анх ингэж л бодож байсан л да. Яг ер нь шин чиглэлээр нь биш. Монгол адуутайгаа л одоо хольж сүлж цусын жоохон доош нь татаж яасан ер нь энэ биднес түүх биш үү? Энэ Орос адууг монгол адуутай нийлүүлээд тэгээд цусын дээш нь татаж их том адуу болгоогүй. Монгол адуутайгаа үеийн үед хэдэн үеэр нь доош нь татаж нийлүүлсээр байгаад одоо бас нэг сайхан товрон хурд нэмэгдсэн тийм сайхан адуу бий болгож гаргаж чадсан шүү дээ монголчууд. Энэ товроо удмын адуу гэж байгаа. Тэгээ бодит жишээ энд байгаа юм. Тэгээ яг одоо хүний хүсэл сэтгэл хязгааргүй юм. Тэгээ улам цэврээр нь уралдах сонирхолтой хүмүүс бүлэг хүмүүс их бий болчлоо л да. Тэрнээс нийтийнхээ эрх ашигыг ашигт нийцүүлээд ер нь л одоо доош нь татах журмаар одоо тэгэл өсгөж үржүүлэх юм бол Монгол тал нь дээлсэн тэр англи араб адууны хурдан чанарыг хадгалсан тэр өсгөлөн бие ялдрын тэр томроо бас Монгол адуунд наалдаад нэрсээр суур амьсгалтай Монгол нөхцөлд бас нэгэн сайхан адуу бий болох л учиртай л байсан. Тэгээ хүмүүс нөгөө амжилтыг бодоод цэвэр үйлдвэрээр нь уралдаад тэгээд нөгөө Монгол адууны нэр хүнд Монгол нийтээр энэ малчин энэ ард түмэн чинь энэ үнэтэй адууг авч хурлуулж чадахгүй шүү дээ. Тэгээ энэ цэвэр үйлдвэрийн адуу чинь байшин хашаа жүчээнд амьдардаг. Олон зуун жилээр өвс вордоо тэжээл нь үнэтэй. Монгол 2 адууны идэх порцыг нэг адуу идэх жишээтэй. Тэгээ одоо малчид нийт малчид доод өвшингийн хүмүүс бол энэ адууг авч хурдлуулахад бол хүндрэлтэй л дээ. Хэлэн дээр нь мөнгө тавьж ял хурдалдаг. Тэ. Эдийн засгийн хувьд бол их хүндрэлтэй. Бас тэгээд энэ бэлчээрийн мал манайх шиг эрс төрс уур амьсгалтай нөхцөлд бэлчээрийн аргаар энэ адуу бол байна гэхэд бас хэцүү. Салхи шуурга болонгууд л уруудаж адуудаа гуулаад шогшдог, эргдэг. Тэгээ юу талдаа уг нь тэгээд Монгол талаа татсан адуу болгож чадах юм бол энэ сайхан манай Монголын нөхцөлд сайхан эдэж тасаад монголжоод ирэх юм бол сайхан адуу болно л доо. Тэгээд өнөөдөр нэг 2 сая гарan шахуу адуутай монголчууд тэгээд нэг 200 ширхэг адуунд гадаадаас орж ирсэн шинэ үйлдвэрийн адуунд энэ үндэсний одоо наадам энэ холж мордын уралдаан шүү дээ биднээс. Тэгээ энэ их хурд хөлийн хурдтай бэлэн дахилтай энэ адуунууд бол одоо соёол бага насндаа бол их хурдан байна. Тэ. Бас тэгэл одоо
Монгол хүн наадмаа хийчихэл нэг дарилгансан том ад болгонод л эхний айргийн 5 бол баг Монгол үрээ дунд нь хавчуулахгүй шиг болчихлоо шүү дээ. Үрээ даагнууд. Тэгэхээр Монгол хүн наадмаа үзээ суухад бас гадаадын дарилгансан том аднууд дахиад авахс нэг Монгол хүн таатай бослоо юм байлээ. Тэг яач бодсон. Тэг яг хөө энэ жилийн хувьд энэ ялгаж салгаж уралдаг нь зөв үлдөө. Тэгээ энийг яг хөө системтэй бодлоготой арга хэмжээ авах юм бол адилхан адуул юм чинь уг нь бол бас нэг ялгаж салгаад байх нь юу л бол цэвэр энэ уралдана гэдэг л буруу. Монголтойгоо сайхан эрлийзлүүлээл сайхан одоо дундын аштай хатаа гаргаж л уралдвал хүмүүс нийтээр хүлээн зөвшөөрнө л дөө. Тэгээ эдийн засаг их шаарц адуу учраас энэ малчин ард түмэн доотлын хүмүүс бол үндэ наадууг маллж чадахгүй уралдаж чадахгүй тийм л адуу байгаа юм л. Тэгээ яг мэрэгжлийн төвшөнд өндөр одоо морь уух чадвартай болсон уяачд бол сайн уйж байна. Энэ буруу биш л те. Тэ. Энийг л нэг одоо төрсгөөс нь ч байдаг юм уу, холбооноос нь ч байдаг бодлын зөв бодлогоор л хөгжүүлж үржүүлвэл нийт ард түмэнд хүртээлтэй болгож чадах юм бол энэ буруу биш юм шиг санагдаж байна. Тэгэхээр зүгээр та бол бодохдоо цэвэр нь л уралдахгүй хахаас ш 1 2 3 үеийн ирлүүдүүд бол уралдахад болохгүй гэсэн юм байхгүй л гэж бодож байна. Тэгээ энэ ер нь бол энэ ойрын зай уралдаанд зориулагдсан хэдэн зуун жилийн түүхтэй юм энэ мань мэдэх биш. Энэ хөгжингөө орны л ойрын зай уралдаанд яасан адуу шүү дээ. Тэгээ монголчууд л бид энэ адам малтайгаа сайн харьцдаг учраас энэ Монголд оруулж ирээл ингээ сайхан уйж уралдуулж л байна. Энэ буруу нь биш л дээ. Гэхдээ миний бодлоор бол тэр цэврийн бол ойрын зай уралдаанд уралдуулах нь зүйтэй юм болов. Тэгээд яг энэ Монгол адууга одоо манай энэ эрдэмтэд мэрэгжилтэнгүүд сэрвэний өндөр нь хэдий хэрэг юм байна. Тэр хэмжээнд энэ хол чумаар одоо энэ үндэсний хол одоо нэг өртөө газар уралдаг уралдаан шүү дээ. Манай Монгол уралдаан чинь, Монгол наадам чинь. Энд нь тохируулаад сэрвэний өндрийг заагаад өгчих юм бол сэрвэ өндөртөө адуу нь ойрын зайдаа уралдаад тэртээ дөрвөө шахагдаад тэр нөгөө 4 5 дугаар үе тэгээд сайхан эрлийзтэй тэгээд ялгах юм шүү дээ. Энийг л төр засгаас жоохон анхаарад уяачтай холбоон ч гэдэг юм уу энэ мэрэгжлийн хүмүүсээс тусцсан аваад сэрвэний өндөр заагаад өгчих юм бол энэ ялгагдаад сайхан уралдаж болно. Учиртай л да энэ адуу чинь бол томор тусмаа биеийн жин маас нь ихсэж идэг. Одоо хязаалангаас соёолонгоос дээш болоод ирэхээр. Тэгээ манай энэ уралдаж байгаа зам маань бол одоо даваагүй өөд уруутай одоо бартаатай шүү дээ. Манай энэ уралдаа. Тэгээд энэтэй холбоотой. Тий. Энэ чинь ер нь бол энэ хөгжингөө орнуудын жишээг харахад бол ер нь шүдлэнгээс нь эхэлж уралдаал соёолын хүртэл уралдаал байлдгийг шүү дээ. Энэ чинь өөрөө том адуу учраас вийн жин нэмэгдээд хөл гараа их амархан авдаг болтой юм байна. Тэгээ энэтэй л холбоотой л та. Тэгээ манай нөхцөлд энэ холын зайд соёолонгоос дэш болоод тэр биеийн жин нэмэгч чинь зайн холд чинь үрийнх нь насанд бол хөнгөн байж штэ. Аргагүй нөгөө энэ ойрын зайд уралдахаар одоо бэлдсэн зориуд гаргацсан адуу штэ энэ англи араб адуу чинь. Тэгээ хурдны чиглэлээр. Тэгээ яг энэ спорт л спорт штэ цагаан хугацаа хоцсон богино хугацаанд л амжилт гаргадаг л боллоо штэ. Одоо энэ саамж одоо чөлөөч ихсэл 2 минутаар л барилтчдаг. Энэ хөнгөн атлетик энэ ойрын зай уралдаан энэ төр чинь бол ерөөсөө дээд тал нь 3 км 600 км л уралддаг юм байна лээ шүү дээ. Тий. Тэгэхээр тэр чинь манай монголчууд бол хэдэн 100 жилээр одоо эзэн Чингис хаанаас л бид түүхээ яриад байна шүү дээ. 93 наадам хийжсэн гэж яриад байна. Тэндээс улбаатай энэ Монгол гадуу гэдгийг бол хүн гаршуулад унлага эдлэгээ тэгээд энэ уралдааны чиглэлээр уралдаж хөгжүүлж ирсэн байгаа байхгүй юу. Тэгээ нэг өртөө газар 30 км-т уралдаад
балчир хүүхдээр унуулад энэ нялх хүүхдээр унуулдаг уралдаан дэлхийд хаач байхгүй шүү дээ Монгол. Энэ Монголын бол бахархал мөн. Тэгээ одоо тэгээд энэ янз бүрийн юунууд бол одоо бас л нялх хүүхдээр унууллаа энэ төргээд ингэ. Бид уламжлаа яг хэдэн зуун жилээр хэдэн мянган жилээр энэ уламжлагдаад энэ нүүдэлчин малчин монголчууд бид уралдаад ирсэн түүхтэй. Энэ түүхээс бид ухарч болохгүй хаа. Энэ яагаад гэвэл бидний бас л нэг бахархал дэлхийд гайхуулах. Тэгээ өөр одоо бид бол монгол хүн бол хүүхдээ 3 4 5 настайгаас нь морин цоргож ишиг хураг тоглол баруун дахиулж ойр зур адуу малдаа дахиулж тэгэл одоо монгол хүний эд хаав тэнд эр зоригийн хүмүүжил тэнд л явагддаг штэ. Монгол хүн бол төрснөх морио ундаг, эдэлж чаддаг. Ийм л яс одоо яг төвлөрөөд хэд суурин шат энэ юм маань алдагдаад байна л да. Сургууль соёлоор яваад тэгээ нэг адуу малтайгаа харьцах хүүхдүүдийн хугацаа богиносоод сургууль нь шит ороо тарддаг юм 6 сар гаргаж тийм ээ. Тэгээд одоо нэг адуу малтайгаа харьцах тэр хүүхдүүдийн юу бол нэлээл юу гэж ухраад л байна л да. Тэгэл нөгөө Монгол хэв ёс заншламал алдагдаж байна гэсэн үг л дээ. Тий. Та бол одоо энэ жил бол 15 6 гэсэн энэ дунд одоо эрлээс ч гэдэг юм одоо байгаа шинэ Монгол адуу байхгүй. Монгол адуу тий. Өргөцсөн адуунуудын удам хөгжлөөр нь хаа энэ одоо заа мэдээж гарамжуугай одоо үлдээсэн ч гэдэг нь танад өөрөөсөө унган адуу сайхан уртаа адуунууд байгаа хаа гэхдээ яг одоо аав минь хийсэн энэ адуун зориулсан хөдөлмөр маш их бий л дээ. Тэгээ яг энэ Монгол адууг Орос адуутай нийлүүлж одоо нэг үйлдэл гаргасан хүний нэг л дээ бас дээгүүрэл орох бах Монголдо. Тэгээ яг бид залгаа тэр аавхан бэлэн сайхан гаргасан үйлдэл өгсөн удмын адуугаар уралдаж байна. Тэгээ уралдаж удам өгшлээ сайжрууллаа. Одоо бид сайжруулж байгаа. Зөвхөн нэг удам өгшил гэвэл бариад байх юм бол цус ойртох аюулгүй. Тийм ээ. Тэгээд одоо бид ах トゥ дөрөв адууныхаа өгшлийг сайжруулж ил байна. Яг энэ бол нэг болгоомжлоод байх. Яг л одоо ойрын зай, холын зайн чиглэлээр нь тэр мэрэгжлийн төвшөнд нь тэр дэг жаяг дөрвөн журмын гаргачих юм бол энд нэг маргаад байх юм байхгүй л тий. Танаа одоо энэ үеийн дээр адуунууд одоо аль зүй адуунууд вэ? Яг унгаа адуу эсвэл одоо бас сүүлийн үед л ерөөсөө нөгөө хаана хурдтай гэдэг скватрын адуул гээл тий. Тийм ээ тий. Яг тоглор удмын адууч л байна, скватр адууч л байна. Газрын адуу ээ л дээ. Ер нь уяач хүн адууныхаа удам өгшлийг сайжруулж ижил морин хурдалдаг хүүхдтэй. Тэгээ тэрний нэг жишгээр л явж байна л та. Тэгээ яг миний хувьд бол яг Монголд өнөөдөр тойруулга алга. Ойрын зайд уралдаж байгаа юм алга байна шүү дээ. Тийм учраас одоо энэ үндснийхээ уламжлалт уралдаанд л жоохон анхаарад. Тэр адуур нэг хүч тавихгүй л байна л та. Тэрсээ тэр Монголд тойруулга байх, уралдахгүй байгаа юм чинь тэр адууг уйж хөрөнгө зараад би яах вэ? Тийм ээ. Тэрсээ тэргүй одоо нэг энэ ер нь бол Монгол наадам 2 хийнэ гэдэг бас онцгүй л цаг хугацаач л орох наадамчтай чилээх байх л да бодоход яач бодсон тийм ээ. Тэгээ нэг цэгц нэг багц бодлого болгож л юу янзлах л байх л да энэ төр засаг энэ мэрэгжлийн холбоод нь тийм ээ. Тэгээ миний яг уяач хүний удмын уяач хүний хувьд бол бодож байгаа юм бол үндснийхээ наадмыг 6 наснд нь одоо хуучин дэг жаягаараа л одоо 3 өдрөө сайхан наадлал хийчихээсэ. Тийм ээ. Тэгж бодогдож байна. Тэ. Тэр нэгэн зориулагдсан ойрын зайн уралдааны тэр том адуунуудыг тэр ойрын зайд экспортын чиглэлээр нь уралцахад болохгүй газар байхгүй шүү дээ.